Зовсонгийн Эрдэнэ Чимэг 2012 онд улсын хурлын сонгуульд ардчилсан намаа сонгоно хайрхан дүүрэгт нэр дэвшиж үнэмлэхүй ялалт байгуулж байсан билээ. Тэрээр улсын хурлын гишүүнээр ажиллах хугацаанд маш их зүйлийг хийж бүтээсэн бөгөөд эмэгтэй гишүүдийн бүлгийн даргаар ажиллаж, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооллыг даргалж, шинэ үеийн шилдэг манлайлагч гэдгээ батлан харуулсан. Өнгөрсөн хугацаанд иргэдийнхээ итгэлийг алдалгүйгээр ажиллаж чадсан гэдгийг иргэд дуу нэгтээр хэлж байгаа. Тухайлбал өнгөрсөн 4 жилийн хугацаанд дүүргийнхээ 32 хорооны иргэдтэй 250 гаруй удаагийн уулзалт хийсэн байдаг. Ингэхдээ иргэдэд тулгамдаж буй асуудлыг сонсож, тэдний шаардлагатай хуулийн төслүүдийг санаачилт хамтран ажиллаж амжилттай батлуусаар ирсэн. Тодорхойлбол хүүхэд харах үйлчлэгээний тухай, хамтын тэтгэврийн тухай, тамхины хяналтын тухай, эрүүл мэндийн даатгалын тухай, гэр бүлийн хүчрхээлтэй тэмцэх тухай хуулиуд болон биологч залуугийн амьдралаас хэмжигдсэн тост тосон бомбын нурууг улсын хамгаалтанд авах тухай тогтоол болон эх орон газар шорооныхон үнцнийг хадгалах 5 толгойн тогтоолын төсөл зэргийг өргөн барьж батлуулсан билээ. Тэрээр 5 толгойн тогтоолын төслийн ажлын хэсгийг ахалж ажиллахдаа Монголын ард түмний талд гэрээний нөхслүүдийг тусгахын төлөө иргэдийнхээ эзэмшиж буй хувь хэмжээг авч үлдэхин төлөө хятадуудтай хамтарсан том бүлэглэлийн эсрэг зөрөгтөд тэмцэж чадсан иргэн бүрд олгогдох 1072 хувьцааг амлиулж чадсан эх оронч бүсгэвлээ. Эдгээр хуулийн төслүүд амьдрал дээр хэрэгжихтэй эмэгтэйчүүд, залуучууд, хөгшчүүл, иргэдийн эрүүл мэнд, боловсрал, нийгмийн хамгаалал, амжиргаа гэд бүхэл шатанд шинэ өөрчлөлтийг авчирсан юм. Иргэд засгийн газарт 5 толгойн хувьцаа худалдах хүсэлт гаргасны үндсэн дээр эхний ээлжинд 300 сая төгрөг авчигэлсэн нь энэхүү тогтоолын төслийг удирдах ажилсан Эрдэнэ Чимгийн ажлын бодит үр дүн юм. Сонгуулийн ажлын хугацаанд Эрдэнэ Чимэг тойрогтой нийт 106 уулзалтыг хийж 2150 гаруй иргэдтэй уулзжээ. Тэр ард иргэдтэйгээ ойрхон ажилладаг, амьдралынхан дэргэд ажилладаг учраас сонгогч олон залуус түүний төлөө байдаг. Алдаж онж яваач тэр ард түмнийхээ дуу хоолой болж ажиллах зоримог бүсгүй. Их мөнгөтэй, эрх мэдэлтэй гадаадын болоо дотоодын эрх мэдэлтэнүүдийн эсрэг манай Эрдэнэ Чимэг гишүүний ихэнхээ ажлаа дуусгаж ийж танаа намардаг. Зан чанар. За тэгээд ерөөсөө улс их орныхоо төлөө, ард түмнийхээ төлөө гэж явдгийн нэг илэрлэл гэж би лав хувьдаа үзэж байна. Тэгээд манай энэ энгийн сайхан болохын тулд Чимэг гишүүн болоод ёстой үнэхээр явж хууд батлуулна гэдэг чинь болоод одоо ёстой үнэхээр том ажил байхгүй юу? Зүгээр 4 жил сууж агаад гарч байгаа усуд бол зөндөө байна. Улс төрийн тогоонд хэдэн жил чанагтаад сайн мууг нь мэдээд ирсэн энэ хүн ахаад биднэрт нөгөө төлөхийн төлөө зөрөгтэй юм хэлж чадна гэж итгэж байгаа шүү гишүүнэ. Тосон бомбын тийм ээ тэнд одоо хамгаалтанд орулсан энэ явдал бол одоо байгаль орчныг хамгаалсан агуу их зөвлөж гэж би ойлгож байгаа. Хоёрдугаарт нь тэр 5 толгын асуудал байгаа тийм ээ тэнд одоо ахлагчаар ажилласан. Ингээд ярих юм бол хийсэн юмтай цаашдаа бол хийх юмтай тийм ээ олон тавьсан одоо зорилтууд бий. Зөвхөн одоо манай энэ хороо биш. Тийм ээ. Одоо зөвхөн манай тойрог биш. Одоо Монгол улс даяар хийх юм одоо их бий. Хуйлуудыг өргөн барьж батлуулж тий. Тэр одоо жишээ нь тэтгэврийн нөгөө өв залгамжлах хууль байна. Тамхины тухай хууль байна тий. Тэгээд тэр тосон бомбын нуруу гэж ямар сайхан газрыг юу хамгаалтанд авсан. Би одоо Эрдэнэ Чимэг гишүүнийг бол үнэнхээр дэмжиж байгаа. Эхчүүд, хүүхдүүд мөн хөгшөд тэтгэврийн хөгшөлтийнхөө одоо эрх ашигын төлөө маш их олон хуйлуудыг санаачилж ажлын хэсэгт нь орж мөн эмэгтэй бүлгийн гишүүдийн ахлагчаар нь ажилдаа маш үр дүнтэй ажилласан гэж үзтдэг бэ. Миний хувьд бол Эрдэнэ Чимэг гишүүн хийсэн юмтай дахин сонгогдох эрхтэй хүн гэж боддог. Улсын хурлд одоо 80 жил болсон хүмүүсийн бараг хийгээгүй тэгээд бас бодоогүй сэтгэл гаргаагүй ажлыг бол 4 жилийн дотор хийсэн гэж үзэж байгаа би бол. Төхөний тойргийн гишүүд сонгогчд бид төдэгөө их орон ард түмэн ирээдүйн үр хөвтийн төлөө хэрэгтэй мих чадхтай гишүүн гэж би сэтгэл багтам дүүрэн хэлж чадах юм. Шинэ үеийн залуус Эрдэнэ Чимгийг сонгож байна. Тэрээр ард иргэд их орныхоо баялагт эзэн сууж эзэмших ёстой гэж үздэг. Тиймээс ч тэр эхэлсэн ажлаа дуусгаж их бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулахын тулд төрж өссөн сонгон хайрхан дүрхтээ дахин нэр дэвшиж байгаа юм а. Залуучууд, хөгшчүүл, эмэгтэйчүүдгээд нийгмийн бүхэл хэсэгт хурж ажилладаг их ажил хийсэн цаашдаа их ажил их бүтээн байгуулалт хийх Эрдэнэ Чимгээ сонгоорой. Сонгогчдын сонголт мэрэгэн байх болтугай.